Эрдэнэ төрлийн үйлдвэрчний эвлэлийн холбоо. Үйлдвэрчний эвлэлийн байгууллагын он жилүүдийн үйл ажиллагаа нь үйлдвэрчний эвлэлийн хөдөлгөөний улам 20-р зууны агуу их бүтээн байгуулалт Эрдэнэтийн ажилтнуудын цогцлбэрийг бүтээн байгуулсан хийгээд улс орны хөгжил дэвшилтэнд хүмүүний оруулсан гавья түүхийн салшгүй хэсэг лээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн төв зөвлөлийн наримчгийн дарга нарын зөвлөгөөний 1974 оны 10-р сарын 3-ны өдрийн 178-р тогтоолоор Булган аймагт Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн хорооны дарга бөгөөд Монголын үйлдвэрчний эвлэлийн төв зөвлөлийн төлөөлөгчөөр намхаатарчийн энэ шиг томлон ажилласан байдаг. Тэрээр ашиглалтын өмнөх захиргааны дэргэд үйлдвэрчний эвлэлийн бүлэг зохион байгуулах хурлыг 1975 оны 5-р сарын 25-ны өдөр хийлгэж, үйлдвэрчний эвлэлийн бүлэг байгуулан зохион байгуулагчаар захиргаач хүн хэсгийн даргаар төмлөгдөн ирээд ажиллаж байгаа Лаачвиг сонгон ажилуулсан байна. Ийхүү үйлдвэрчний эвлэлийн бүлэг байгуулагдаж, Булган аймагт Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн хорооны дарга бөгөөд Монголын үйлдвэрчний эвлэлийн төв зөвлөлийн төлөөлөгч Энэш 1975-аас 77 он хүртэл үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн бүлгийг байнгын удирдлагаар ханган үйлдвэрчний эвлэлийн үйл ажиллагааг өдөртөн ажиллуулж байлаа. Тухайн үед нийгмийн эдийн засгийн зорилтыг хэрэгжүүлэхэд идэвхтэй оролцох үндсэн арга нь социалист уралдаан гэж үзжээ. Уралдааныг нийт ард түмний хөдөлгөөн болгон өрнүүлж зохион байгуулахад үйлдвэрчний эвлэлийн байгуулга нь ачааны хүндийг үүсгэсэн юм. Үйлдвэрийн Монгол зөвлөлтийн талын үйлдвэрчний эвлэлийн хорооны дарга нар Нямдорж, Ичин Хорлоо, Яарш, Коробо, Кузнецов нарын цуслангийн бэлтгэл ажил ажиллах боловсон хүчин зохиогдох соёл хүмүүслийн бүхий л ажил биелэн оролцож өдөртөн ажиллаж ирсэн байна. 1992 оны 4-р сарын 1-ээс Эрдэнэт үйлдвэрчний эвлэлийн байгууллага холбооны зарчмаар ажиллах болж бүтэц зохион байгуулалт зорилго чиглэл нь өөрчлөгдөн үйл ажиллагаа явуулдаг болсон байна. Тус үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны анхны дүрмийг санаачлан боловсруулж, холбогдох материалыг бүрдүүлж, Монгол Улсын хууль зүйн яамд бүртгүүлэн тэг нэг тоот гэрчлэгээ авч, Монгол Улсын хамтарсан уул уурхайн байжуулах Эрдэнэт үйлдвэрчний эвлэлийн холбоо ФЭДЭ 30002 гэсэн модон тамгыг нь сэлүүлж хийлгэсэн түүхтэй. 2000 оноос хойш үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дараа Алтан Гэрэл, Баттар нар ажиллаж, 2011 оноос Батбаатар ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэрчний эвлэлийн холбоо нь одоо дарга, орлогч дарга, зохион байгуулагч, нэгтлэн бодгч гэсэн ажлын аппарат нийт 27 үйлдвэрчний эвлэлийн хороод ажиллаж байгаагаас Бажиулах Африка засвар механикийн завод Абдэрийн байгууллага хүдрийн ил ухаа гэсэн үндсэн дөрвөн цехийн үйлдвэрчний эвлэлийн хороо орон тоогоор ажиллахын зэрэгцээ мэрэгжлийн шалтгааллын хүчний улмаас хөдөлмөрийн чадварлалтын хувьд тогтоолсон ажлын үйлдвэрчний эвлэлийн хороо Ахмадын үйлдвэрчний эвлэлийн хороо 250 гаруй анхан шатны бүлэг 6,000 гишүүнчлэгээр үйл ажиллагаа явуулж байна. Үйлдвэрчний эвлэлийн холбооны зөвлөлийн хурлын хооронд холбооны удирдлагыг тэргүүлэгчдийн хурал хэрэгжүүлдэг бөгөөд нийт 13 тэргүүлэгч ажилладаг. Үйлдвэрчний эвлэлийн холбоо түүхэн хөгжлийнхаа 35 гаруй жилийн хугацаанд Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулийн заасны дагуу үйлдвэрийн захиргаатай 8 удаагийн хамтын гэрээ байгуулан ажиллаж байна. Шинжлэн байгуулж байгаа хамтын гэрээ бүр урд дахь хамтын гэрээний ашигтай зүйл зардлыг үргэлжлүүлэн шинээр нэмж тусгах шаардлагатай асуудлаар санал шаардлага тавьж, түүнийхээ биелтийг хангуулах талаар үйлдвэрчний эвлэлийн сонгуульт ажилтнууд хүчин чармайлт гарган ажиллаж байна.